Залуу насаа гэж. Өнөөдөр яг сайхан дурсан ч нэг гар утсаа эртээ бэлдэх шиг дээ. Хэдэ! За хөглөө. А юу вэ? Юу вэ? Чи хавч юм бих цомроо юм. За осоо одоо хөглөө. Сүл хавлаа. Садраад ийштэй ийш ийш. Одоо юу гоо тийш юм амаас бэлдсэн биз? Үгүй чи зүгээр банк хэрэг энд илтэй тосоо. Чи очт нь ийм бичрүүдээ яах вэ? Бас юмгүй шүү дээ. Оруулах шүү. Оруу. За, хөтөд ээссэн. Морин цагт байгаа ганц өнгөр нэг өглөө нисээд явчих зэгс яан байлаа. Нүдэнд минь торсон чиний хөөрхөн царай нулимс тайван хамт хизээч буунаасай дамбан зингийг хөлхөөч. Манай хүлээн бичсэн шилжсэн. За, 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 юу яаштай одоо хөтөд цаг идэж уугаа, идэж уугаа зүгээр сандрах юм байхгүй. Энэ юмнаас ид. Ганц халуугаа ганц нэг өглөө нисээд явчихвал зэгс яан. Нүдэнд минь торсон чиний хөөрхөн царай хамт болчих. Бардуухан зангаар анзаарах юм шиг болж бүтгэн үлдэн шамжимаа. Алим олон ирчүүдийн гараас алим авч үзсэн бидтэй. Миний гараас авсан шиг алим авахгүй шүү. Яаж юм уу? Юу яагаад вэ? А? Манай үлээж аав хотын хоёр том хоттой шүү дээ. Маа тэр бүх айлд нэг одоо ганц уян болж осолдог аа 77 га газар шүү дээ. Аа 77 га газар мадтай чи юм шиг дээ. Цагаан үзэж л. Тийм үү? Янз бүр юм дээ. За тэр яг багт цаг юм уу ууж идээд одоо хоёр шүү. Одоо хэд доноод ирээд нүдэн нутаг явдаа шүү дээ. Тийм шүү дээ. Одоо ингээд цагаан сар болно одоо тэгэл гоё шүү дээ. Нэр багт. Би өөр яг нисчин л дээ. Одоо бид тэр мөнгөгүй болчих шүү дээ, тийм. Тэгвэл миний нууцаар яриад шууд маргааш нь мөнгө. Өө энэ чи. За тийм тийм. Баярлалаа. За юм юм. Үйлчлээрээ дүү дүү үйлчлэх шүү. Дүү үйлчлэх. Учиртай дөрөө Монгол улсын үзэсгэлэн уламж хөрхөн молоё. Хоёр модгууд өдөө бахаралдаа та хоёр. Энэ юу усавцаад энэ юу чимгүй дэглэмгүй юм болж байна? Юу болж байна та нар? Оо яагаад явчих юм бэ? Тэ. За тэмдэг суулгаа. За тэгээ та нар юу хийгээд байна вэ? Хэдэн цаг болж байна? Дотоод журам дэглэм ер нь хаагур яваад байна вэ? Бүгд байна. Ойлгоод байгаа та нар. Тэ тэ байгаа. А унтаа юу? Тэр тойроо бас тэ. За дэрэг дэрэг гэдэг гахал одоо цагаан сар болох гэдэг шүү дээ танд. Хэлээд явах уу? Хэлээд явах. Марчны цагаан сар гэж уур болдог байлаа шүү дээ. Та хоёр модгоо нь одоо надтай хамт энд өдөрж байгаа хоёр шүү дээ. Та хоёр хаангээд хүн гэж бай. Энэ хоёрыг дээш нь доош нь хийж байгаа юм биш. Та хоёртой хамт энэ сургууль сурж байсан хүүхдүүд чинь гараад одоо тэтгэвртэй гарч байна. 10 жил болж байна та хоёр. Та хоёроос хаа чи нэг санаа амрах юмсан. Хоол үнэтэй байна уу? Бууз бууз юм. Оо, бууз жигэн жоо. Суу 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 кандаж. Одоо кандад одоо цагаан зарж ирэхгүй шүү дээ. А тэр стейц. Энд дээр бид нар аа надад бид байх. Бид явж нотор нутг. Та нар ч яг яваад яваад гэнэ энэ мө хоёр чинь үлднэ. Мөнгө мөнгө аа. Мөнгө надад зээлсэн 500 цаасаа өгөө. Хаа байна? Байхгүй шүү дээ. Та ямар юмны хэн мөнгө Одоо ер нь жоохон дотоод журамтай дэглэмтэй байна мэдүү. Энэ шинэ улсуудтай үлгэр дуурайл болно мэдүү. Юу болоод байгаа та нараа? Юу яасан бох? Ингэсэн бох. Энэ чихрнээс авлаа шүү. Тэгээд зүгээр аваа. Энэ сайхан чихэр байж хаанаас одоо тэр яваа худаа хийгээгүй айгүй. Осоо залгинууд хизээ хизээ тэгжсэн. За энэ дандаа манай докторийн оюутнууд байна уу? Өнөө. Нэг шин гэрих. Аа нэгдүгээр хүүхдийн хүүхдүүдийг оруулж ирчээд аа та нараа шөнийн 12 цаг цаг өнгөрчөөд байна. Босдон бүгд амарсан байна. Би бүх танаас хэдэн амир гэсэн. Хэдэн амир үлээ? 305. За би тэмдэглэлээ шүү. Би тусгай тэмдэглэлтэй тэмдэглэж авна та нарыг мэдв. Яарна ч гэсэн. Тэр усын хэддүгээр дасгав та нар. Та цагаан сараар хой. Камда. Аав энэ вэ? Цагаан сараа энд тийм юм шүү. Нутаг явах юм уу? Цай одоо хүүхдүүд яриад байгаа. Хана хамгууч одоо Их Британд байдаг штэ. Оо тийм үү? Их Британий их орд орсон штэ. Оо. Сонгуульд нь шууд орсон. За за. Тэгээд надад бохомж явуулна гинэ. Би болохгүй гэсэн юу? Би хаана унах тэрийг тийм ээ. Зүгээр авчраад хэлбэгэнд өгөөлөө гэгээд би ихгүй юу? Өстө өнөө унаа гэж байна. Сонгож явуулна гэсэн би ихгүй гэсэн яах вэ? Хүүхдүүд тэнд ингээд сонгож байгаад би тэрийг энэ чатар яах вэ тийм ээ? Тийм би та энэ байранд өндрөөд байдаг л сонирн болоо да. Ба одоо хийсэн цунсан ажил гэж хэцүү юм уу? Та эдтэйгээ бас дасцсан юм. Хэрэгцээр байгаад ингээд одоо бас хэрэгцэхгүй нойргүй тийм юм уу? Шөн мөн орж ирэхгүй болохоор нэг юм дутуу юм шиг санагдаад байна. Одоо тэгин штэ. Таныг орж ирсний дараа гоё нойр өрдөг байна. Одоо тэгээ хэцүү байна. За одоо та эдтэйгээ хэрэлдээ тэгээд зоос юм шиг байна. За бид эднийг амар Одоо ер нь ингээ амар мэдүү. Энэ орой болсон байна мэдүү. Алим авлаа. Та орсон ч та яг нэг нэмээд авчаа энэ мө. Дор гөгшин жижүүд өгнө би. Энэ унтанаас савн тийгээд өгвөл өгнө. Аваад хоолоо гарахаар догдсон шүү. Багтаа байж шүү мэдүү. За за. За би 2 минут болоод орж ирнэ шүү мэдүү. За. Тэгэхээр та нар орцсон байна мэдүү. За за. За орлоо. Орлоо. 2 минут штэ. Аа мөнгө 2 минут орлоо байсан. Өрөөд очиод ирэх нь байж та. За за за. Бошуу шүү та нар шүү. Яа нэг. За Өнөөдөр бүх юм хүлээдээр да. Бүгдээр нэг нэг гэтэл нэг нэг хүлээ нэг тийм өнгөд шүү дээ. Бүгдээр ингэ салахгүй яваад байранд хамт шүү дээ. Ястай байна. Бид нар ороод Бүх юм дааж байгаа шүү. Одоо бид бид чи маргааш онгоцоо тэр хэл дуу. Та нар машинаар явна шүү дээ. Богомжоор бид чи онгоцоо. Бид нар хувцас өмсөж гараад. Тэгээд. Ястай байна. Ястай. Яаж одоо хутлаа. Одоо мөнгө яа. Чи над нутгаа муцаалгаа одоо баригтуул ёстой муухай юм болно шүү дээ. Одоо сая Түүний яри яри гэдэг. нэг яри гэж харин тийш. Гараад болохоор яриг бол матчих гэж. Би ямар хамаатай зүгээр. Эсвэл ямар сая дээр суугаад хах суус ингээ хэлэхгүй. Дахиад мага шинийг авна гэх. За за. Хөш. Одоо яа. Юу эск. Нэг юм байна. Чи тэр энэ жил дахиад нутаг явж чадахгүй. Яа гэж. Гэхдээ биш хоёулын чи их зөв шүү дээ. Бүгдээрнгийн нэг дайлал дараа нь тус тусад нь дайлуулна гэдэг чинь хоёулаас олон хоног хоног гэж байгаа байхгүй юу? Ямар биш энэ чинь Энэ жил явна хоёул яаж ч байгаа юм явж чадаагүй шүү дээ. 6 огт ирсэн те. 6 огт ирсэн. 6 ороо бол ямар ч байсан санаа зовхгүй юм Тийм шүү дээ. Чи цамд өмсөхгүй юм уу? Зүгээр зүгээр цамц байхгүй шүү дээ. Гай зүрхтэй юм шүү. Тэр хоёр хотын орол тайлал цагаан мак каварцын гэрэлт амар харагдав. Яг дисконы зөвлөлттэй чи. Тэр цагаан мак бүжиглээ яа. Би Одоо гарахтаа ингэж харна зүрийг мэдгэдэг ингэ. Боё. Өчтөр нэр ямар баян бэ? Ямар аавын хүүнийг зохиосон юм бол доо гэж. Манай ээж минь намайг 10 жилийн өмнө өмнө нөгөөс оюутан болон мартахад миний хөдөөшөө харсан сав гэдэг энэ халбарыг надад өгч явчихлаа. Хоол хийж идэж байгаарай гэсэн. 10 жил ажилгүй намайг хүлээлээ дээ. Ууж тэгэд мөнгө явуулаа.